Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Арим нарим байна. За тэгэхээр өнөөдөр бичлэгээр манай нохойг танилцуулна. Би юу солиороо нэвтийг бариад байгаа вэ гэхээр энэ бол юу лээ мик. Манай аав зүгээр нэг туршиж хийж үзсэн. Тэгээ би тэрийг аав та аава танаа энэ мик дахиад улам зөндөө хийгээд зарвал зөндөө мөнгө хэрэх юм шүү гэсэн чи үгүй. Чи өөрөө л наадхаа бай гэсэн. Тэгээ энэ давуу талтай гэсэн. Ингээд хэрвээ түнхэнд чи ингээ явж штэ тий. Тэнгүүт зүгэх чи ингээл хүмүүс цутаа авах юм бол байршлаа шууд өөр өөр энэ ингээд өөрөө шууд таны утас руу чинь шилжүүлнэ гэсэн үг. Тэгэхээр ийм автомат манайх юм тавилан гэсэн үг. Тэгээ би аавас зөндөө гуугаад нийлдэг нь заавал хийлгэнэ за. Одоо би та нартай ингээ мик авсан аваагүй ямар хоолтойгыг харъя. Авсан юм байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Харин мик ингээ зүүснэ юм байна. Хэрвээ бүдүүн байвал мик ажиллаж байгаа, бүдүүн биш нэрэх юм байвал мик ажиллахгүй байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр өнөөдөр би нохоогоо танилцуулна. Би тэнд юу болчих юм байгаа тэр би нохоогоо өдрөө за. За ингээд энэ манай нохоо байна. Йоо ёо ёо. Ингээд би нэг ёо. За ингээд энэ манай нохоо. Ишар. Ийшээ хаар. Хараарай хараарай. Үе ишаарч ээ. Энэ нохоо. Ягаад энэ энэ дээрээ ийм улаан байгаа вэ гэхээр чи шаард. Уйлчих ингэжтэй угаасаа ийм нохоонууд угаасаа ингэдэг. Йоо ёо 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 ёо. Попи чи. Тэгэхээр манай нохоо Попи ингэдэг. Чи ингэж л та. Тэгээд онцлог зүйл гэх юм бол энэ юурээс хацахгүй, маачгүй зүгээр тоглоод амьд ирэх. Ингээд тоглонгууд ингээ гарлуу хазна шүү дээ тий. Зүйл. Йоо, энийг тур тавьчих ятахгүй юм хүнд. Йоо. Йоо, ёо, ядарчлаа дөө. Одоо би энийг энэ дээрээ тогтооно. Тэгээ энэ хоёулангаар нь ашиглаж болно, энүүгээр нь ашиглаж болно, энүүгээр нь ашиглаж болно. Тэгэхээр би энүүгээр нь ашиглая. Чинь ягаад гэвэл ингэж орох юм чинь гээд. За ингээд үгдий мэгтэй байж болно. Попи. Нэс. Эндээ машин шнэ. Үй үй үй. Үу чинь надаас айдаг болсон байна. Йоо энийг ярих гэж таалаа болчихсон. Йоо ёо ёо хүчлээ би баг. Өнөөдөр амар бүтлгүй өдөр байна. Тэгээд ер нь гаднаас орж морж ирэхэд амар сонцоо эрхлэх гээд байдаг. Амар сонио ийм батган байгаа. Манай бацаа биднэрээс өөр хоол иддэг. Бусдууд нь амар бид нартай адилхан хоол иддэг. Сайн нэг миний гаргаж тавьсан. Мууц илэгний нууш шигтэй бөглөжсөн. Зайлтай ханыг. Тэгээд энэ талынх нь амар муу байна. Ерөөс тийм чанга дууруулахгүй байгаа юм шиг санагдчихээн. Тэжээ би бичлэгээ зогсоогоод хүлээд харж үзье. За би хараад үзчихлээ. Энэ нь муу байгаа юм байна. Энэ нь сайн байгаа юм байна. Одоо та нарт харуул энэ. За энэ нь болохоор за би энэ тавьж. Ярих гад амар яхад. За одоо энэ. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ингэжэл одоо энэнгээр нь тэгж үзье. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Энэ тэгэхээр зүгээр гэсэн үг. Тэгэхээр одоо бөөнөрөө манай нохооны ер нь бол сайн чанарыг хэлцгээе. Манай нохоо ингээд цагаан. Тэгээд цагаан өнгөтэй хар хар мар сар шиг сарлан өнгөтэй юм шиг та нарт харагдаж байгаа. Нөө өөрөө ингээ халталтаад тэг угаахаа болохгүй ганцаа харин хоёр дахь зуршил нь өөр хоол идэх юм бол бөөлжин. Хоёр дахь зуршил нь нэг юм памперс юун дээрээ байгаа шиг чинь өөр ямар ч газар баач хэлэхгүй. Дөрөвдөх нь шүүлдэж муугалдах эсвэл нэрээр нь дуутах юм бол шууд гүйжирдэг. Тавтах нь хүний үг сайн ойлгодог. Наашир гэхээр нааширдаг, яв гэхээр өдөр, унт гэвэл унтдаг, сэргэвэл сэрдэг, хоол идвэл хоол идвэл идэг, гараа өг гэвэл өгдөг. Гэхдээ яг одоо гараа өг гэхээр ярихгүй байгаа юм уу? Хоолоо идэхийг өмнө заавал суудаг. Нэрсэг тэгээс сургацсан байгаа. Тэгээ бидний хажуугаар унтч болно гэсэн. Яг гэвэл ийм сайн байгаа юм чинь гэд бид нэр унтаж өрсөн. Тэгээ бид нарны хажууд унтдаг. Тэгээд шиж бахаараа тэр памперс юм дээр байх шигээ бид нэр өглөө болгоно тэрийгээ сольчдаг. Ягаад гэвэл муухай амар их сэтгэх байхгүй юу. Тэгээ манай нөхөр ийм бөмбөлгөөр тоглох дуртай даанч тэрийг алга болгоцсон. Тэгээ манай нөхөр нүнгээр ингээ хазааж тоглох дуртай. Энийг ерөөс залгидаггүй. Тэгээ бид нөгөө нэг бөмбөө шидэж өгөн шидэнгүүд очоод авчирч ирээ биднэрт өгдөг. Гэхдээ яхаа заримдаа ерөөсөө гарын дээр тавьдаг. Ер нь бол заавал амдаа зуулгуулж гэж амнаас нь авч ижил тэгдэг. Тэгэхээр тийм учраас манай хоёр нь бол сайн талдаа 7, муу талдаа 25 та 5 мууч биш, сайн ч биш, их дундаж гэсэн үг. Тэгэхээр ингээ баг өнөөдөр хамтлалгээр баг дуусч гин гэж би юу бодож байгаа гэхээр хэдүүлээ өндөрлөцгөө. Яагаад гэвэл надад тийм манай нохоо багтах юм байхгүй. Яагаад гэвэл өөр амар дүрсгүй болохоор юм байхгүй. Тэгээд би танарт бас нэг мэдээ хэлж. Би ингээд бичлэгийг хийх болгондоо нэг юм өгтэй болмоор байна. Яа чами чинь та нар сайн уу, би сайн гэдэг штеп. Тэгэхээр би бас нэг үгтэй болмоор санагдсан. Тэгвэл би одоо ингээ 3 удаа сайн байна уу гэж хэлвэл ямар байна? Сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Окей. Тэгээ би нөгөө Тайсуныг жоохон л дүүрэж магадгүй шүү дээ. Яагаад гэвэл сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Нартай ч юм уу, сартай ч юм уу тэр нь Арука намайг үзэхээр ороод ирүү да гэд. Тэгэхээр чи Тайсунтай адилхан болох гээд байна те. Тэгэхээр тэгэхээр чи түшигтэй. Тэгэхээр ямар тач сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Орондоо ч юм уу өглөө гэгээтэй ч байгаа юм уу? Арука намайг үзэхээр ороод ирсэн үү дээ. Тэгэхээр окей. Тэгэхээр 1 2 3 сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Орт дээр ч юм юу вэ? За ямар тач 3 удаа сайн байна уу хэлээд сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Миний бичлэгэндээ тавтай юм бол. Окей, окей. За. Тэгэхээр 1 2 3 сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Миний бичлэгэндээ тавтай морилцгоо. За за олон долоо юм буцаадаг бичлэгээ төгсгөе доо. Баяртай. Дахиад нэг үзчих. Сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? Арука намайга үзэхээр ороод ирүү дээ. За за өмнөх шиг өмнөхөөсөө сонирхолтой. Нэг одоо ер нь бол Арука намайга үзэхээр ороод ирүү дээ гэд хэлнэ. Ер Ер нь тэгж хэлэхээр ширлээ. За, хуцалгүй баяртай. Хэрвээ намайг өглөө ч юм уу, өглөө үзэж байх юм бол, бүр ингээд яг сэрж явах үедээ үзэж байгаа юм бол сайхан амарсан уу. Харин унтахдаа үзэж байгаа юм бол сайхан амраарай. Баяртай.